Тэгэхээр загийн хоолыг ашиглах, загийн хоолын гүний усыг ашиглах талаар бас засгийн газар дээр ярилцсан байгаа байна. Тэгэхээр энэ цэнгэг ус байгаа, унтны ус байгаа. Унтны усыг үйлдвэрлэлийн хэрэгцээнд хэрэглэх тал дээр яг эргэцүү хувьд яг бүрэн боломжууд байгаа юу? За хэрэгсэн тохиолдолд үнэ яаж нэмэгдүүлэх вэ? А хэдий цаашаа газрынхаа гүний усыг үнийн нэмэгдүүлж айжмаар зогсоож байж энэ нөгөө гадаргынхаа усыг татах асуудал дээр энэ нөгөө усыг хэрэглэх хөрөнгө оруулагч нар чинь өөрсдөө хувь нийлүүлээд хөрөнгө оруулаад Монголд ашигтай төсөл болно. Тэгвгээр энэ төсөл явахгүй гэдгийг манай засгийн газрын нөхдүүд маань сайн ойлгож ажиллаарай. Энэ дээр тодорхой сандууд байгаа. Геополитикоос болоод болохгүй байна гэдэг асуудлуудыг тэр хөрсүүдтэй хамтраад шийдэн штэ. Гэхмэдээ дандаа гаргалгаа гарахгүй бол сонгуул болоод асуудал шийдэхгүй өнгөрөөд байна гэдгийг анхаараарай.